За сайн байцгаана төвшөгийн подкаст эхэлж байна. За төвшөгийн подкаст энэ удаа ээжиг зочноор оруулаад байна. За танд энэ өдрийн мэндийг хүргье. Баярлалаа. Подкастт дүрлэгдсэнд баяртай байна. За блогчийн имээгээр сонь сайхан юу байна? Блогчийн имээ нь хавр болоод жоохон ядраад тэгтээ ажиллаа хийж байгаа болохоор их урамтай их сайхан байгаа. За ажил нь яаж вэ? Ажил одоо юу яана? За одоогоор би нөгөө нэг Арбис Триана гэд ажлын дадлаг ажил дээр энэ хүн тэнцэхнө үгүй юу гэдэг үзэх одоо тийм одоо сорилт шалгуурнд ороод явж байгаа. Гэхдээ хүмүүс Арбис Трианад практик дадлаг 1-2 сар хийдэг гэсэн. Би 5 сар хийцэн шүү дээ. Айгуу сонь уу? Ааха. Тэгсэн мөртлөө жингэлэхгүй байгаад дий. Тэг ихэд сайн дадлагчж байгаа энэ ажил дээр багаггүй л болж байгаа юм шиг үү? Тэр таныг батаранд нь хийж байгаа даахгүй юм шиг. Тэг батаранд нь хийж байгаа юм шиг лээ. А тэгтээ энд сарын 3 сарын 14-нд хурлаар ороод жингэлээ. Тэг контракт гин гэсэн. Ай. За. За тэгэд өөр тэгэд одоо та одоо ингээд цалин мөнгөтэй залгана. За тэгэд ингээд цаашдаа амьдрал ингээд гоё болох нэ, тэ? Тэгэхээр одоо хамгийн түрүүнд төлөвлөж байгаа юм юу вэ? Нууц биш л. За нөө дээрх үед бизнес үеийн хөшин шагдаар бацсах 1000 төгрөг олох чи яхаа гэж байгаа гоазан дээр чуушур авч идэнэ. Дэнжи 1000 заахаар чуушур авч идэнэ гэдэг шиг. Нөр хуушур авч идэнэ гэж хэлэлтэж биш. Гэхдээ мэдээч хүн юм хаан төлөвсөн юм, бодсон мөрөөдсөн юм маш их байгаа. Тэр бол нууц. Тэр хэлэхгүй гэж. Хэлэхгүй. Хилчүүл төлгөө биелэх ойлчихна. Аа. За, за. За, бас нэг юмны талаар та нэг бас нэг дээр бас нэг юуны талаар ярих гэдэг хэлээ. Нэг подкастаар чи ярмаар байна гэдэг. Нэг надад нэг санаа өгсөн шүү дээ. За, би юуны талаар ярих гэсэн бэ гэж хэлвэл те. Ийм байхгүй юу? Би энэ Шивэд улсын Стокгольм хотод амьдардаг одоо хүн болгоно намайг яг тэ намайг сонсдог таньдаг мэддэг осууд бол мэднэ. Аа тэгэд одоо сая 5 сар дадлах хийлээ гэж ярьлаа шүү дээ. Энэ дадлах хийж байгаа 5 сар бол Шивэд улсын тэ Икеа гэд Икеа гэд одоо дэлгүүр Шивэдийн одоо брэнд болсон одоо нүүр царай болсон дэлгүүрт нь А дэлгүүр гэдэг нь энэ юуны чиглэлийн дэлгүүр үү гэхээр хүнсний дэлгүүр биш. Энэ бол тэр ахын өргөн хэрэглэгээний бараа бүтээтгүн, тавилгаад хэрэгсэл, энэ ийм юм одоо хийдэг, бүтээдэг, түүнийгээ зарж борлуулдаг дэлхийн маш олон оронд салбартаа IKEA гэдэг нь бол Шведийн нэрийн хуудас болсон том тавилгын төвшлийн дэлгүүр одоо юуны үйлдвэртэй тийм дэл юу бүтээгдэхүүн хийдэг газар IKEA гэдэг нь. Аа тэгээд миний ажиллаж байгаа объект болохоор IKEA ихтэлгүүр. Аа ихтэлгүүр дотроо байгаа бүх тэр IKEA-гийн нэрийн хуудас болсон бараа бүтээгдэхүүнээ эднэр олон оронд үйлдвэрлэчихэд татаж авчирдаг ч юм байна. Аа эн чинээ хийдэг ч юм байна. Янз бүрийн юм байдаг юм байна. А тэгээд IKEA ихтэлгүүрийн ажилчдын урддаг хаалгаар бид нар орнолтой татгшгаа нэвтэрдэг. Тэр хаалган дээр ингээд самбар дээр нь айгүй томор юу ийдсэн байдаг гэхээр тэр IKEA болохоор зэрэг 900 гарын ажиллагсад та 60 гарын орны 40 гарын 47-8 янзын хэлээр ярьдаг 60 гарын орны нийт 900 гарын хүн энэ IKEA-д бол ажиллаж байна гэсэн том үзүүлэлт байдаг. Тийм самбар байж идгийг үлгөтэй. За тэгээд би юу хэлэх гэдэг нь үгүй зэрэг энэ том дэлгүүрийн тэгээ одоо ганцхан дэлгүүр IKEA энэ салбар дээр л одоо зөвхөн энэ миний ажилдаг IKEA дэлгүүр дотор 900 гаруй хүн ажилдаг биш юм шиг билээ тэ. IKEA фабрик үйлдвэр байгаа шүү дээ. Бүтээгдэхүүн хийдэг. Тэр мөр ороод 900 гаруй хүмүүс ажилдаг юм шиг байл тэ. За тэгээ энэ гад одоо би бол IKEA их дэлгүүрийн одоо цэвэрлэгэн дээр ажиллаж байгаа шүү дээ. А тэгээд одоо сүүдийн хэдэн 1-2 сар бол IKEA ихтлгүүрийнхээ контор хэсгийн цэвэрлэгэн дээр ажиллаж үзлээ. Контор дээр. Тэгээд энэ дээр би юу надад их сонир санагдсан ажиглагдсан бэ гэвэл нэттэй ч юм шиг юм хэлээ гэж бодохоор зэрэг одоо ямарваа Монголын ямарваа нэг компани одоо үйлдвэр ажиллах газрын дарга одоо зүгээр нэг одоо цэцэг даргын тамгын газрын даргын мөрөө за манай нийслэл цэцэг даргын тамгын газрын дарга томилогдож очиод өрөөнд хичнээн сая төгрөгөөр
засвар масвар хийгээл өстэй үнэхээр гоё болгочихдгийг штэ. Тэ? А тэгвэл би одоо энэ 900 гараа ажиллагсад та шивэд болсон брэнд болсон энэ том үйлдвэр тий эртлгүүрийн дараагийн өрөө цэвэрлж үзлээ. Одоо ерөнхий менежерийн өрөө одоо тэр цахиргааных нь өрөө талбаануудыг цэвэрлж үзлээ. Тэгээ энэ дээрс нэг ажиглагдсан Монголоос тес өөр юм бол энэ дараа нарын өрөөнд манай Монголын дараа нарын өрөө шиг хэвс алдах. Уул усны гоё тахлахтай зураг алдах. За. За ёо хадаг ян дараа алдах. Аа ихе нөө одоо ингээ гоё одоо авсан шагналт магнал Чингис хааны одоо юу хэвс мөвс байдаг шиг эднийхний одоо шүтдэг мүтдэг тахлахтай уул усны зураг алдах шүтдэг мүтдэг одоо тэр нөгөө хадаг мадган алдах. Одоо янз бүрийн сүмнэр алга. Сүмнэр алга. Аа одоо янз бүрийн уралдаан төрүүлсэн морь зорны зураг алга. Ямар нэгэн баримл алга. Баримл алга. Зүгээр л ерөөсөө айгүй том хурлын ширээ, айгүй том том урт урт ширээ, маш алдан ширхэг сандал. Аа тэгээд компьютерууд ямар ч дараа өрөөнд ерөөсөө 2-3 компьютер байна. Нэг л хүн суудаг гэхэд аа тэгээд юунууд аюу том том дэлгэцүүд хурлын дэлгэцүүд аа тэгэл тэр ингээд эдтер ингээд одоо дарах тэр ширээн дээрээ суугаад хүмүүстэйгээ ярихад дэлгэцэн дээр заавалчгүй тэр юуных нь ажлынх нь үзүүлэлтүүд диаграм схемүүд нь тэднүүсээ би шилэн хаалганы цаг коридор арчилж явж байхдаа тэднүүсээ хурал хийж байгаа процессыг хүртэл хараад харахад ингээд дараг гарандаа ингээд нөгөө юугаа барьж удирдлага бариад тэр ингээд самбар дээр нь ингээд нөгөө тоонууд нь жиржитер гарч ирээл хүснэгтүүд нь гарч ирээл тэрийг ингээд чеклж ингээд дууруулж яриад ингээд яриад ийм л процесс явагдан уу болохоос биш. Одоо тэр ингээд л тэр дагын өрөөнд тусгаад манай дараа нар өрөөнд нийлхэд нөтэй би ч бас дараа өрөө сууж үдчилээсэн хүн нөгөө хөргөвч мөргөвч ийм тэмээ далд малд нь байдаг мэдэг одоо тэр нөх цүнхэн дотор дөрвөрө багтдаг юм юм мэдрэл юурээс харагдахгүй байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг арай л өөр байгаад байгаа шиг байна. Тэр энэ тэгэхээр зэрэг ерөөсөө миний л бодлоор бол одоо ерөөсөө загвартаж хэлбэртэй болил гэдэг үгийг хэлэх гээд байгаа байхгүй юу. Тэр даргын өрөө заавалчгүй гоё ганган хэвстэй, сүвнэртэй, хэмра цэргээсэн тог дарцагтай, янз бүрийн хэвс мэвс тийм сүлд хямра дээшлүүлсэн юм юм тавиад байгаа үнэхээр шаардлага байдаг юм байна. Тэглээ хямар дээшлэл ажил дээшилтэгчгүй юм байна. Аа эдний тэр IKEA тэр олон дэлхийд гарчсан энэ брэндийн юм бүтээтгүн энэ юуны одоо үйлдвэрийн дараа маргын өрөө тийм тахлах байдлаа байвал байхаар байхад байхгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг ерөөсөөл альва юм хэлбэрдэж тууш гатан өнгийг хөөхө болио гэдэг санааг хэлэх гээд байгаа байхгүй юу. Тийм юмгуугаар хөгжиж болдгийн байна. Аа. Тэгээд та ч нэг хэлээд хэлсэн шүү дээ. Хамгийн том дарга чинь ингээд яг л ажилчтайгаа тий олон хүн ярих гэдэг шүү дээ. За тэгээд бид нар бол ингээд тэр ингээд том дэлгүүрийн арт талд чийст ёстой амьдрал буцалж байгаа юм чинь өглөө дэлгүүр онгойхоос өмнө тэл дэлгүүр онгойгоо л яатсан байх зүгээр бол бүх л ингээд хүмүүс чинь нааш шашаагүй холхиж явсан гэсэн ингээд тэгт чинь тэр том даргын өрөө цэвэрлээл гарч ирээл ингээд мэхэ яг даргын ширээний арт тэр компьютерийн арт сууж байгаа хүн эгэл даргын эзгүүд нэг ажилч очоод суучдгүй байлгүй яг л адилхан ажилчтайгаа адилхан нэг форм хувцтайгаа нөгөө л IKEA-гийн брэнд болсон нөгөө цэнхэр подолог шар судалтай цэнхэр подолог нөгөө хөх өмд ерөнхий ажлын нөгөө цэнхэр хөх өмд өмсөж хараач өгдөг форм яг тийм тэр хувцтайгаа л тэр юуны ихтлгүүрийн European manager ихтлгүүрийн дарга захира бүгд л тийм хувцтайгаа л тэр коридороос тэр хувцтайгаа тэр тэр хувцтайгаа коридороо явж хад бод би бол зүгээр энэ ажилчин явж ийн гэж харна. Хатгач яг тэр даргын өрөөний даргын сандал дээр тэр хувцтай сууж байгаа хүн тэр даргынхаа л ажилтг хийж байгаа хүн тэр ширээний ард сууж штэ. Мэдээж хин нэгэн ажилчин очоод даргыг урлаж сууж байгааг нь л авах штэ. Тэгэхээр зэр ерөнхийдөө хувц форм нь хүртэл ерөөс ажил дээрээ би дараг чи зэрэг чи цэвэрлэгч гэхгүй яг ижилхэн жигд ижилхэн жигд цэнтаны хувц өмсдөг юм байна.
А тэгэл манай ямар ч дараа одоо үйлдвэрлэх аж ахуйн нэгжчдэр дараа нар чинь хойд иддэг өрөөнд тустай иж дараа өрөөгд нэг шилэн хаалганы цаана гээд ороод иддэг штэ. Идэг тихгүй бүгдээрээ л яг офтороо тэр ингээл очирлол хоолндоо очирлол хоолоо цуг идээл. Тэгэл ажилчтайгаа дараа суудаг ширээг тустай ширээ байхгүй. Ерөөсөө нийлэг хөтлөд тэр офтороо дуу дуу ширээн дээрээ суугаад тойрч сууж идэж угаал ингээл гарна. А тэгээд тэр бид нар бүгдээрээ мөнгө төлөөл хоолоо иднэ. Тэр дараагт үнгүй хоол өгч очим малга дараа үнгүй иднэ гэдэг ч гүгэдэг байгаа юм алга. Ерөөсөө яг адилхан. Ерөөсөө юун дээр дараа зэрэг нь ялгагдчихээн гээд шинэний ард сууж байгаа би шалны альчур барьж байгаа хоёр ороод альпан тушаалаараа л яг ажил үргийн бүцтгэлээрээ л ялгагдчихж байгаа болохоос биш хув хүн нь өөрөө би дараа чи зэрэг гэж ерөөсөө ялгагдахгүй байгаа. Яг одоо ингэж ажлын байрны дээр харьцаач гэдэг юм уу? Тэр юм хүмүүс ямар байна? Яг адилхан. Одоо би бол хэл муутай, шивэт хэлээр бол гүцт мундаг ярьж чадахгүй шүү дээ. А өөрхөө л хэмжээнд ярина. А тэгт чинь надад атгач би ингэж нөгөө тэргээд нөгөө цөрлөгчгээ тэргээд төрөө явж яхад надад зам тавиад өгчүн. Хаалган голгоод өгчүн. Цалхан шат руу яг орох гээд очихд цалхан шатны үүдэн зогсчихсан бол конопын дараа намайг оруулаад өгчүн. Тэ хэй мичиний тэн дотор чинь яг надтай адилхан цэвэрлэгч ажил хийж байгаа надаас хөгшиж хүн байна залуухан ч хөгтүүд байна бүгд яг адилхан тэ а тэр түрээж явж байгааг нь арай хүндлээд уртуураа оруулчих тэл байгаа байхгүй юу харин тийм ээ би яг тэгээд байгаа юм а одоо жишээ нь би бас нөгөө тэр нөгөө хотел ресторанд нөгөө тоогоч хийж авах чи бас яг тэгжсэн шүү дээ Юус ингээл бид нар яг л хамттай бүр хамгийн том дарагтайгаа ингээл хамттайгаа нэг ширээнд суугаад би бүр анх бүр гайхажсэн шүү дээ. Тэгэл ингээл юус дараг зэрэг нь мэдэгдэхгүй хинэн дараг нь мэдэгдэхгүй л холилдоод бужигналтаа л ажиллаад манайх чинь жохом ялгарх гал ингээд хэвчээ шүү дээ. Дараг бол юус л зангиатай тэгээ нуруу цэх хат дээгүр тэгээ нэг уурсан тэгээ хүмүүсийг загинсан тэгээ а тэгээ эдний дараа нар ингээд дайралтай тэгээ хоол модон цуг мөг ороод ирэхээр за ажил сайн уу би сайн уу ерөөс ажил сайн уу ажил яаж ийн өдр гэж асахгүй би сайн уу дасж ийн үү ажилдаа дасж ийн үү би ч сайн уу ажлын баг зэрэг материал дутаагүй үз асууж байгаа асуулт нь А тэгээ ажиллаас орой дарахаар өнөөдөр сайхан байлаа сайхан ажиллалаа маргааш бая сайхан уулзцгаая Ингээл тарна. Араа тарах болгонд хилдэг үг нэг. За. Өнөөдрийн ажил сайхан байлаа. Маргааш сайхан уулзцгаая. Сайхан баяртай. Бүгдээрээ дандаа тэгж би энтэй хэлнэ. Надад анх ингээл энэ үгнүүд нь аюу төвөгтэй тэртэ санагддаг юм уу? Ятрал нэг юм тарах гал яаж чадаа. Өнөөдөр сайхан байлаа энэ тэрийгээ. Одоо бүр тасцсан тий. Тэгэхээр энэ үг гэдэг ятраа тараад хуцаа сольж яхад энэ үгийг сонсоход бас хүн бас нэг тэрийн хүн хооронд бас ятрахаа мартаж байгаа байхгүй юу? Тэгэхээр үг гэдэг чинь бас хүчтэй шүү дээ. За нэг юм байна. Хоёр ч юроосоо ингээд айгүй нэг юм нэг сонин гэдэг нэг хэлбэр хөөсөн юм ерөөсөө байхгүй. Чи одоо яг ингээл ядраад өнөөдөр яг ингээд би хийж байгаа ажил хийж байгаа жоохон ядраад амсгээд ингээд суухад хөө чи сууж байна энэ тэрэ энэ тэрэ гэхгүй яасан юу болсон ядарсан уу 5 минут раста. Зүгээр гутлаад энэ ингээд 5 минутанд чи зүгээр сууж амрахгүй гутлаа ингээд тайлаад хөлөө амраа. Юу ч ингэж яг ингээл 5 минутын раст дав гэлд ингэж хэлэхдээ заавал чи гутлаа тайлал хөлөө гаргаж ирээд хөлөө амраа. Тэ? А манайха чи ингээл чи цол зогсчлаа, чи цол зоочлаа, цалингас чи асчих шүү, тэгчих шүү. Би ч өөрөө бас тэгж өгөлдөг дарга нарын нэг байсан учраас одоо ингээл нөгөө нэг дарга нар яг ингээд суугаад амарч явахдаа нүник дарагыг дайрлахаар яна намайг тэгчих удаа гэсэн бодол орж ирээд байгаа байхгүй. Тэг тедэр юу ч тэгэхгүй 5 минут жолох нь амраад хөлөө амраачих. Тэр 5 минутын амралтыг өөртөө үр дүнтэй амар. Ингээд хилээд байгаа байхгүй юу? Тэ? Харин тийм ээ. Тэгэхээр зэрэг улс орны хөгжил ямарваа нэг запур улс орны хөгжил гэж том юм хэлэхэ болиё гэхэд ямарваа нэг компани хөдлөх хүчин, амжилт төрөх хүчин өөрөө ажилч нь хүн өөрөө Хүн өөрөө байж, хүн өөрөө төвтэй байж тэр компани хөгждөг юм байна.
Я ажилчтай маш хайрлж ээжээд ажилчтай яг зөв удирдах ээжээд ажилчтай цагийг нь зөв зохион байгуулж өгж ээжээд тэр ажил үйлчлэгээ сайн явагдаж тэр компани дэшигээ илүү намайг зүгээр ингээл ятарсан чил чи ажил гэж шахаад байх юм бол гарах үрдүн. Та чирэг 5 минут амарчаад тэгэд ажил гэх түүнээс гарах үрдүн хоёр өөр штэ. Тэгэхээр зэрэг ерөөсөө хүнээ хайрлж ээжээд хүнээ тэ айгу сайн бодож ижиж ажлаа ингээд шахах юм бол ажил нь арай үр дүнтэй ажил нарай амжилттай л явдаг юм байна гэдгийг энэ шивэт энэ компани хамгийн доод түвшинд ажил хийж агаад ойлгож байгаа байхгүй юу. А гэхдээ манайх бол ингэдэг штэ цэвэрл ирч ямар үед зэрэг яд бат түвшинд ажилтны бат түвшинд ажилтаа доод түвшинд ажилтан гэдгээр ханддаг хандлага нь өөрөө тий байдаг тэ. А тэгвэл энд тийм биш. Энэ хүн энэ мест энэ альбан тушаал дээр ажиллаж байгаа л бол энэ хүн ажилтан. Энэ хүн цэвэрлэгч гэдгээс биш. Ажилтан гэдгээр хандж байгаа учраас хандлага нь арай өөр. Атлж би ингээд тэр 0 ч өнөө тэр өрөө тасдааг нь цэвэрлж чад намайг өрөөг нь ингээд цэвэрлэх гэж орохоор бүгдээрээ босоод өгнө. Тэ замын суудлаа чөлөөлөө бүр гараад өгнө. Тэгэд арчаа дуусчаад орж болох уу? Арчаа дууснаа та ядарснаа гэж зүрөөд орох чинь. Харин тийм ээ. Сэтгэлгээний л маш том ялгаа. Ялгаа байгаа даа байхгүй. Энэ сэтгэлгээний энэ ялгааг хизээд хаана яаж өгчөд вэ нэ? Таны. Тэгэхээр зэрэг одоо нэг одоо жижиг шивэд үндэс дэм биш гадны орны нэг настай хөвшин тэгээд нэг цэвэрлэгч аваад нэг заавалчгүй таны ажигаар зурж болох уу? Та ядарсан уу? Та тэгсэн үү гэж энэ том дарамдар нь асуухгүй гэж болно та. Асуухгүй хаа төө чи надаас юм асуусангүй би бол яг хэлж хэлж чадахгүй шүү дээ. Яг тийм байтал намайг ажилтан хүн гэдгээр нь хүндэлж үзээд харьцаад байна гэдэг өдөр өдөрсө бүр жижигээс багаас нь хүүхдийг нь хүмүүжил хүнийг хүндэлж харьцах. Хүний хийж байгаа ажлыг хүндлэх. А энэ хүн би энэ талбайг цэвэрлж байгаа л энэ миний ажлын талбай хүний орон зай явагдаж байна гэдгийг л ойлгож хүндэлж харьцаж байгаа л даа. Тийм би бүр яг багаас нь л хүн гэдэг утгаар нь харьцаж. Манайхан ч юм болохоор ингэж хэдэж штэ. Чи хичээл номоо сайн ихгүй бол нэг байгууллагын цэвэрлэгч л хийн гэж хүүхдүүдэд зааганд сургаад идэх чи. Энд чи өөрөө тэр хүүхэд том болохороо аа цэвэрлэгч хүн хичээл номоо сайн хийгээгүй муу сурсан учраас энэ бол цэвэрлэгч хийж байгаа юм байна гэдэг ойлголтод хүрэгцсэн биш. Одоо наад чи яг миний амьдрал дээр байсан зүйл байхгүй юу? Одоо би нэг нэгтлэн хийдэг нэг байгууллага одоо ойлын өдрийн алхах нэгтлэн хийдэг байлаа шүү дээ. Тухайн үед тэгэхэд манай охин нэгдүгээр ингээд ороод би ажлаа охин ажил дээр авчирсан байлаа. Би тэгэд гэхдээ яг л чиний хэлдэг гэсэн үг. Тула хичээлээ сайн хий. Далгуурыг хийхгүй хичээлээ хийхгүй муу сурдаг цэвэрлэгч болно шүү гэж. Ингээд айлгадаг цэвэрлэгч гэдгээс гэдгийг айлгадаг байв болгочих жоо байхгүй юу? Би мос сураа цэвэрлэгч ингээд тэгсэ чи нөгөөдөг чи манай ажил дээр очиж цэвэрлэгч хийгээ явж исэн хүүхний та мос сурсаар гац цэвэрлэгч болсон юм уу гэж асуугаад тэгээд нөгөө хүүхэд чи таймар ууралцсан гомдцаа орж ирээд танаа жоохон охин намаа чи та ичэлдээ муу авсаар гад цэвэрлэгч хийдэг болсон юм уу гэж асуулаа гэхдээ би бүр хичнээн байдалд ороод нөгөөдөгс чи уучлалтгүйгаа тухай үед нэг шоколад өгч ээж аргадаа. Ерөөсөө тийм байхгүй манай энэ хүүхдлээ одоо буруу зүрийн юм хэлчихжээ нэг тэрэгэд. Тэгээд би ойлгочихсон юм хүүхдэд хамаагүй үг хэлж болохгүй. Яг тэрнтэй айдхан бид нар багаас нь хүүхдэд буруу хандлагаар хүмүүжүүлчихсэн байгаа байхгүй юу? Би ч гэсэн өөрөө. Тэгэхээр чинь нөгөө хүүхд чинь одоо тэгж хүмүүцсэн хүүхд чинь тэр хүнийг дээрлэх юм уу ялхурлан гадуурхах юм чинь багаас нь суучж байгаа байхгүй юу? Одоо яг л тийм байдлаар би өөрөө хүүхдээ одоо өнөөдөр би өөрөө цэвэрлэгч хийгээд ингээд явж байгаалаараа хүмүүс надтай нэг цэвэрлэгч л гэж харж байгаа даа гэж бодож идэл хүмүүс намайг хүндлээ таны ажиугаар галж болох уу энэ цэвэрсэн өрөөр үчи орж болох уу нэтрээ итэргэд ингээд зэр би өөрөө шокд ороод байгаа байхгүй юу? Гайхаад байгаа байхгүй юу? Түүнээс тэр дарга өрөөндөө орох гэж байгаа юм чи надаас асуусан асуугаагүй шууд л орно шүү чишгэл орно шүү дээ. Тэр чи үгүй би явж болох уу орж болох уу та дууссан уу та дууссан уу гэд тэгээд ороо суухраа та ядарв уу усууж болно шүү дээ ус тэнд байгаа шүү өдрийгэд. Би Монголд өөрөө юу байхдаа цэвэрлэгчээ та цэвэрл дууссуу та ус уу гараа гэж хийж үзээгүй хүн байхгүй юу?
нэгтлэн байж байгаа та. Тэгээд зэрэг энэ та аюу хандлагын ялгаа гарч ирээд байгаа. Ерөөс улс их орны улс орны хөгжил энэ компани аж ахуйн нэгжийн амжилтанд төрөх хөгжил ерөөс удирдах удирдах хүмүүсийн хайрцаг хандлагад байдаг юм байна. Тэ? Тийм байна. За тэгэд бас нэг за энэ бол ингээд маш чухал юм яг одоо ингээд өнөөдөр хоёлаас хөндөж ярьлаа. А тэгэд яагаад одоо хүмүүс бас ингээд гайхчихж магадгүй. Яагаад ингээд та өнөөдөр ингээд гадны нутагт ингээд энэ цэвэрлэгээний ажил хийдэг болчихвоо? Яагаад одоо цэвэрлэгчээс өөр одоо насаараа Монгол нэгтлэн хийцэн яагаад Монголд одоо энэ гадны нутагт нэгтлэнгаа хийж болохгүй байгаа юм бэ гэсэн бас нэг асуулт ичээнэс шууд урган гарч ийн л та. Тэгэхээр та энэ дээр нэг тайлбар өгөөч, хариулт өгөөч. За энэ дээр энэ бол ерөөсө түүхтэй гэж. Их түүхтэй. Одоо ингэж юм л да. Төвшөө дөлгөнөө хоёр одоо хойд ингээд Монгол руугаа буцна. Би яг энд ганцаараа үлдэх болчоод байна. Цэвэрлэгч хийгээд гэдэг. Тэгэхээр зэрэг яагаад энэ хоёр ээжтэйгээ хүмүүс зарим хүмүүс надад цог яагаад та хүүхдүүдтэйгээ цог амьдрэхгүй тэр хоёртай тустай амьдрдаг, та ганцаараа амьдрдаг гэдгийг ингэж яриад байдаг юм бэ гэх. Тэгэхээр зэрэг энэ улсын хувь, энэ улсын одоо тий хүмүүстэй тавьж байгаа анхаарал халамжийн нэг үр дүнийн Би энэ Шивэд улсад 2015 онд ирээд маш хүнд өвчтэй, маш хүнд байдалтай хурж ирээд шууд эмнэлэгтэнд хэвдээ 8 сар, бараг 9 сар эмнэлэгт хэвцсэн. А энэ хооронд би хаалгаанд ороод, тэгээ хаалганы дараагаар эмнэлгээс шууд намайг эмнэлгээс гаргаагүй тахүнд өвчтэй учраас тэгээ намайг шууд сувилд руу гаргаж ирсэн. Хүнд хаалгаа хийлгэсэн учраас гээд би бол хэвлэх хүндийн маш том хаалганд орсон хүн шүү дээ. Илэг сольсон илэг гэдэг бол хэвлийн хүндийн илэг шилжүүлээс суулгах хагалгаа гэдэг бол хэвлийн хүндийн хамгийн том хагалгаанд ордог. Ягаад гэвэл илэг өөрөө хамгийн том эргэтэн учраас том эргэтний шилжүүлээс суулгах хагалгаа чинь том хэмжээгээр зүсэгдэж байгаа учраас том хагалгаанд орж байгаа. Ийм том хагалгаанд орсон хүн айлын квадратад юм уу, айлын хажуу өрөөнд ч юм уу ийм байдалд байх боломжгүй. Ягаад гэхээр зэр арийн цэвэр талаасаач тэр ядарч мадрам гэдэг талаасаач тэр Тэгэхээр намайг нөө манай хоёр ч одоо монголчууд ээ нэг адил айл монголчуудаар нэг том байр хөлслөөл ингээл хуваагаад амтэрч исэн ийм нөхцөд би монголоос ирж исэн учраас би намайг буцаагаад хүүхдүүдтэй цуг хойлоод айлын карма өрөөд ингээл байр хөлслөг үйл ажиллагаанд оролцохгүй гэсэн байр суурь барьсан байхгүй эднийх а тэгээд намайг совилт гаргасан совилт гаргаад би чи 21 хоног совилт гараад совилт байжгаад буцаад гарахад надад нэг өрөө байн журлын тусдаа галц хүн тусдаа унтлахны өрөөтө цэв цэвэрхэн цоошин байранд намайг оруулж байгаа байхгүй юу хүлээлгэж байгаа за энд амьдраа а тэгээ айгүй хөөрхөд тэр байранд дотор нь яг нэг хүн зориулсан ор тэгээ юу хүнжил нэг удаа ингээд цоошин ор тэрний даав тэгээ нэг халбаг нэг сэрэн нэг аяга нэг хутаг ингээд жиг жижигхэн хариулыг тав нэг түмпэн бүгд цоошин ингээд эхний ээлжинд та ингээд өнөөдөр та хоолоо хийгээд ичих аяг тавгата энэ дээр унтараа энэ а тэгээ яваанта өрөөгөө тохижуулаад өөрийн болгож яваараа гэд надад 15,000 короны банкнаас буцалтгүй зээл гэе ийм мөнгө атгуулад 2 сарын байрны мөнгөний төлөө А тэгээ 2 сар идэх хоол амжиргааны хөлсийн одоо эдний Монгол мөнгөөр бодох юм бол 3 сая 900 мянга төгрөг эднийхөр бол 13 доотны төвшингийн цалин 13 мянган корон хүртэлх мөнгийг надад 2 сараар бодоод өгөөд чи бөө мөнгөтэй ингээд тийч цоошин байрнд гацаараа гарваа. За тий. За тэгээ энэ байранд нь болоод улсаас ингэж өгч байгаа учраас зөвхөн ээж л амьдрах хэрэгтэй. Би л амьдрах ёстой. Хэрвээ бит хоёр шавар хаагаад ээжтэйгээ хамт амьдруул энэ бүгдийг улс хураагаад авчин. Хураагаад авчин. А тийм учраас энэ хоёртай амьдарч болохгүй. А тэгээ байр, гэрэл, уур, ус, дулааны мөнгө бүгдийг цаанаас улс даа. Би зөвхөн тэр байранд яах үүрэгтэй вэ гэхээр хоолоо өөрөө хийж идэв. Өгсөн мөнгөийг зөв зарцуулаад цар цард нь олгож байгаа мөнгөийг зөв зарцуулаад идэх хэмжээ, идэх хоолоо аавна. А тэгээд эмээ цагт нь уугаад ингээд өөрийнхөө биеийг чангаруулах үүрэгтэй. Өөрийнхөө биеийг сайжруулах. Сайжруулах үүрэг. А тэгээд нийгэмд өөрийгөө биеийг би
бэлтэх үүрэг. Нийгэм рүү одоо ороход бие бэлтэх үүрэг аваад. Үүрэг аваад ингээд тустай гарлаа. Тустай гараад 2-3 сар болоод байж итл намайг дуудлаа. За тасж ийнү гэж. Би тасгаар ороход тэр авиаха бүх дэлгүүрийг хисээд үзээд ингээд судалцсан сууж байгаа байхгүй. Өглөө нэг ажилтай хүн шиг цагаа угаал гараал ингээд нэг дэлгүүр орж үзээд дараагийн дэлгүүр орж үзээд. Тэгээд гараал явахаар гадаад нөгөө орс дэлгүүр идэх шиг. Гараал явахаар гадаад дэлгүүр. Аюу сонирхолтой. Тэг юм авья нэг ч үг мэдхгүй. Юм авч чадахгүй. Тэгээд би өөрөө тэгэл нөгөө нэг ингээл юм авч чадахгүй та болохоо буруу зүрх юм авчих гэдэг даагаар гүлгнээд айгаад зөвхөн Монголд байдаг Монголоор би ингээд нэг жоохон мэддэг ярилгатай юмнуудаа л ингээд төөж авдаг. Тийм байлаа. Тэгэжс чи дуудаад намайг одоо би чин гайгүй чангараад ингэж бол одоо хичээл цуу шивэт хэдний хичээл цуу гэд. Ингээд шивэт хэлний хичээлд өдрийн 4 цаг суна. Ингээд 2 жил явсаа. 2 жилийн дараагаар та одоо ингээд одоо нэг жоохон хичээл үзээд нэг жоохон ярьдаг боллоо. Болоод ирлээ. Одоо ингээд ажлын байран дээр таны гаргана та ямар ажил хийж чадах вэ гэд. Тэг би нөгөө нэгтлэн бодогч байгаа дипломыг үнэлүүлж байгаа. Нэгтлэн бодогчаар ажиллаж болно гэсэн юу гараад ирж байгаа хөө дипломыг үнэлгээ. А гэтэл нэгтлэн бодогч хүн чинь шууд шивээ дээр ярьдаг. А шивээ дээр хүмүүстэйгээ ойлголцсон цалин малин бодох ингээд санхүүгийн үйл ажиллагаа байгууллагын үйл ажиллагаанд оролцохоор шивээ тэлний аксент төвшингийн мэдлэгтэй байх хэрэгтэй. Гэтэл би аксент төвшингийн биш зөвхөн өөрийгөө танилцуулах хэмжээний мэдлэгтэй учраас яг хилэнтэй таарсан ажил хийгээд байгаа байхгүй юу? Одоо ичээнээсээ ингээд илүү ингээд хилэн сайжраад бүр ингээд бүр сайн болоод ирэх юм бол би нэгтлэн бол хийж болно. Ийм юм ажлын байран дээр танд ажил тавьж болно шүү гэсэн. Би нэг CV-гээ илгээснээр дагаа ажлын байрны саналуд ирдэг боловч би ингээд хэлээрээ голдогдод байгаа байхгүй юу? Тэгээд ийм одоо тэг шивэдийн компанид ажиллаж үзэхийн тулд шивэдийн одоо хүмүүс яаж ажиллаа хийдгүү компани ямар гоо зарчмаар явагддаг юм бэ гэдгийг мэдхийн тулд би шивэд компанид гээд багтшаалын ажилласнаас нь эхлээд ажиллаж байгаа нь энэ байхгүй. Аа. Тэгээ энэ бол одоо ингээд яваа яваа одоо бол таны хэл бол гэл дэрдээ сайжраа сайжлаа шүү. Өдөр тутам өдрийн 8 цаг би хүмүүстэй монголоор ярихгүй шүү мэдээ. Тэр энэ том IKEA дотор чи нэг ч монгол хөө ажилтг юм чинь. Тэгэлс нараа яаж ич жаал гүрийгээд өөрхөө үгийг наасан цааш нь оруулаад наан цаан нь оруулаад энийх үдээ энийгэл ингээл хашигна үдээ хашигнал яриад яваад байгаа болохоор чимэг чимхэр хэл сайжраа л даа байхгүй. За тэгээд яг ингээл ээжийн түүхийг сонсохоор амьдрал гэдэг ямар баялаг юм бэ те амьдралд хүн юу л бол юу л үздгийм бэ гэдгийг бол ээжийн одоо яг сүүлийн өнгөрүүлсэн бараг 5 жилийн түүхээс бол ингээд харж болж байна нүдэрээ би ингээд харж байна те хүн ингээд бас нэг юм үг гэдэг шүү дээ монголчууд амьд явбал алтан аяанаас уусууна гэдэг те хүн ингээд амьд явхад их юм үздэг юм бэ альпан тушаал өндөр альпан тушаал хашиж үздлээ а доошоо бүр ингээд үхлийн ирмэг дээр хурч хүртэл үздлээ а тэрнийхээ дараагаар одоо тэ босч ирж үздлээ би тэргэн цэр дээр сууж хөгөрөд төрүүлээд 2-3 сараарж явж үздлээ юу ажил хийх мантаа хөл дээрээ яаж тэнцэж босох вэ гэдэг дээр хүртэл тулж исэн энэ бүгдийн ард одоо ингээд цалинтай залгаан ажил хийж байгаа цэвэрлэгч хийж байгаа гэдэг ажлын туршлага яриа суун гэдэг бол амьдрал өөрөө ийм баян юм шүү тэ залуучууд та нар өнөөдөр за задвич одоо эсвэл өнгөрлөө би ч одоо амжилтанд гарахасаа өнгөрлөө гэж ерөөсөө битгий хойсоо өнөөдөр би хиттэй үлээ би 55 настай байхад шинэ альбан тушаа шинэ хил шинэ орчин бүх юм шинээр суралцгаад дахиж амьдрах гэж явж хахад надад өшөө цан амьдрал байгаа юм шиг юу ч намайг хүлээж байгаа юм шиг л би зоригтойл явж л байгаа байхгүй юу тэгэх зэрэг хүний амьдрал баян юунаас ч битгий хойшоо суу тэ юу ч чамайг хүлээж байгаа а ямар ч амжилт чамайг хүлээж байгаа гэдгийг л залуучууд бас дотроо айгүй сайн бодож ерөөсөө за одоо би 30 гарчлаа юм сурхаас өнгөрсөн гэж ерөөсөө бодож болдгүй юм байна би өнөөдөр 53 4-т одоо шивэт хэлний курс
анх намайг ор гэж оруулаад дүүргүч үрээд хичээлж явж байгаа те хээч те юу болж ийнэ гэж хүртэл бодчихсон. Хичээлийн үргөвч үрээд дэвтэр ном гэ балын харанта баллуур малдуур өөртөө зориулт дэлгүүрээ судалчихлаа. Одоо хичээлд орох гэж байгаа юм чинь аавэ штэ те бал авч болохгүй бал авахаа бал соглохоос өгсөөрэй хэцүү. Тэгэхээр балын харанта баллуур хоёр дэвтэр ном аваад тэгэл ингээл дуудлагаас нэхлээ лаагаас нэхлээд үсэг зураад 53 наснда хүний нутагт анх шин одоо шивэт хэлний цагаан толгоноос эхлээд үсэг үтсэн. Тэгэхээр зэрэг хүн би 50 гараад гадаад оронд очиж амьдраад шин үсэг үзэн гэж хизээч зүүдэлтж яваагүй төлөвлөж байгаагүй. Гэтэл амьдрал ингээл эргээд л энд намайг авчраад ингээл хэл сур одоо тэг одоо ингэ гэл амьдрал өөрөө ингээд татгаад ингээд хөтлөө явчих чагаагүй. За тэгэл гээд би өнөөдөр 53 дөрөвтөдөө хурж ирээ. Гэрийн даалгавар хийгээд маргааш багшид өгсөн. Гэрийн даалгавар хийгээд тэг багш маргааш нөгөөд 5 өдөр диктамын аван шүү гэхэд зэрэг цээж чинь бэлдээл. Тэг энэ сэдвэр цээж чиг чинь гэсэн юм чинь хүнд хүнд өгнүүдэд нүдлээл 2-3 удаа хуулж бичээл энэ төр чаалдахгүй шүү. Бас муу аваад ингээл цодлуулах сүсэхгүй штэ. Одоо багш ингээл нэг контрол ингээл тараахтаа оноонуудыг хилээл тарааж байгаа юм чинь. Гэс нэг доошогоо оноо сансгүй хүсэхгүй байгаа аахгүй тайлсаа гүрэлцээл ингээл манай халтрууд чинь бичгээдтэй их муу штэ яг бол тэднээсээ нөгөө нэг үсэг өөрөө өөр учраас эдгэж бүр шинэ үсэг үзэж байгаа аахгүй а бидний чинь бас нэг үсэг нь ойрлцоо кредит учраас бас арай ойрлцоо. Тэгэл ингээд хүн 50 хэдэн наснда цоо шинэ АБ үсэг үзээд явна гэдэг бас инээдтэй юм шиг. Гэхдээ сонин гой. Яагаад энд би эндээ бас их олцоорхаад байгаа. Яагаад тэр 50 гаруй наснда шинэ хэл үсээд хэл үзэх, шинэ хэл сурах, шинэ үсэг үсэг сурах эднэ чинь өнөөдөр одоо нөгөө нэг хөшрөлтийн эсрэг аа нөгөө мата санах эднээсээ эсрэг гин тархины гимнастик болоод өччихөж байгаа байхгүй юу. Хөвөлч шин юм тогтоогоод ингэж мингээд ингээд дахлаар зэрэг одоо та би хөвшөрсөн одоо та битүүртэй гарцсан одоо ингээд нэг хідэн аччээ нутаа хідэг хөвгдүүд хараа суун инээтрий гэсэн ботлоос чи шал өөр болчихж байгаа байхгүй юу. Грин талбар хийгээл шин үсэг сураа шин үгээ зээжлээл ингэж мэдхэзэр тархины өвшөө их гимнастик тэ ийм болчихж байгаа байхгүй энэ бол маш сайн би энэндээ бас их олцоогоод байгаа байхгүй мундаг сайн хэлж сурж магна хээсээ илүү над чиг аяггүй болно цагийн 20 гаруй цагийн наркостай хаалганд орсон хүн одоо хэл сурах гээд үг цээжлэл ингээд ийм гэдэг чинь маш их сайн тархиа сэргийж байгаа байхгүй эд эсээ буцаад сэргийж байгаа байхгүй энэ аяга бас давуу талтай. За подкастын төгсгөл одоо та юу зорж гин ямар зориг тавьсан бэ? За мэдээж хилээ сайн сурчих юм бол мэрэгчлэр болохгүй тун ажиллана тий. Одоо бол яг л хилнээч тэр ажил үүргийнч тэр одоо практик дадлага дээр бол яваа. Тэр бол ойлгомжтой юм байна. Өөр бас одоо яг та юу төлөвлөж гин юу зорж гин? Би одоо ингэж бодож байна. Би төвтэй дэргүй энэ улсад байхаас өөр аргагүй байдалд орчихсон хүн. Тэгээ ягаад Монгол утдгүй бэ? Ягаад та наана ингэ байгаад байгаа юм бэ? Хэзээр би энд улсад эрэгтэй шилжүүлэх суулга хаалгаанд орсон. Тэгээд эндхийн эмчт нарын яг хяналтанд байна. Итэр өөр орны өөр оронд ингэ бүтэн эрэгтэн солиулаад Монголд ингэ буцаад очихор зэрэг юу яд юм бэ? Монгол эмчт нар өөрсдөө гартаж хийгээгүй, сөхөж харж хийгээгүй хаалгаа хянч мэддэг юм байна. Хянч чадахгүй гэдэг тайлбар хэлж байгаа байхгүй. Яагдгүй зэр би нөгөө зүгээр ингээд нөгөө Азийн орнуудын солидөг шиг талтад солиагүй бүтэн солисон учраас хяналт ба бид нар хянч чадахгүй. Та наана байсан дээрээ эмчнэр бас хариуцлагаасаа ч яаж байгаа шүү дээ. А энтхийн эмчнэр болохоор зэр бүр мөсөн эх орносоо буцсан гэх юм бол та манай хяналтнаас гарна. Бид дахиж ингээд Монгол руугаа нэг буцчихад явахдаа нэг амралтаараа бол очиж болно. Бүр мөсөн Монголд явчаад эргээгээд биеэ өвчлөө би буцаад ирье гэхээр тэтэр сүлээж явахгүй болж байгаа байхгүй. Яагаад гэвэл нөгөө хийсэн хагалгаа үр дүнээ тэнд ямарч байдалд хүрснийг мэдэхгүй учраас тэгэхээр би гарцаагүй энэ уранд байхаас аргагүй болчихж байгаа байхгүй. Тийм учраас одоо жоохон өөртөө арчаатай байх хэрэгтэй. Хүн миний ерөөсөө амьдралын миний ганц зарчим бол хүн аливаа зүйл дээр бүх зүйл дээр аминдээ ачаатай байх хэрэгтэй. Өвдсөн ч тэр, ажиллаж байсан ч тэр. Одоо нэгэнт асуудал ойлгомжтой. Би энэ орноос гарч чадахгүй, энэ орноос явж чадахгүй нь ойлгомжтой болж учраас одоо би өөртөө жоох ачаатай загнаад хэл амаа сайн сураад биеэ сайн тэнхрүүлээд өшөө одоо мөр чадвал мэрэгчлийн ажилд орно.
чадахгүй бол энэ ажлаа хийж гад энэ улсынхаа хуулийн дагуу тэтгэртэй гарна, тэтгэр авна. Тэтгэр авна. Эднийх бол 65 нас хүртэл эмэгтэй нь ажиллаад тэтгэр тогтоолдог. Бид бити жоохон өвчтэй мөчтэй энэ улсад бол хөсвөл 63 муу 62 төдөр тэтгэр тогтоолгож болох юм билээ. Би одоо 1000 мэрэгэ зэрэгэд өндөр одоо их сургууль мэргуул төгслөө барьлаа марьлаа гэхэд надад бол үстэл 5-6 жилийн л ажил байгаа бид. Тэгэхээр зэр тэгж өргөж заваад яг хилээ сайхан сураалт ингэж байжгаад энэ ажил дээрээ сайхан энэ ажлыг сайхан хийн гэдэг чинь миний би цаавраа чангарнаа л гэсэн. Тэгээд тэгэл сайхан ажиллаал амьдраал тэтгэврийг нь аваал ингээл сайхан хамгийн гол нь би одоо маш сайн ажиллаад тэтгэвэр аван сайн цалин аван гэхээс илүү эднийх эднийх төр чи цалин дээрээс эсвэл татвар төлнө. Тэгэхээр зэр би эднийд ийм өндөр өртөгтэй ийм их хэмжлэгээр үн төлбөргүй хийлгэснийх төлөө одоо бах хэмжээгээр ч гэсэн ажил хийж татвар төлөхийг би өөрөө маш их хүсэж байгаа. Ямт ч бас нэг хариу барих ёстой байдаг бол би бас ажлаа сайн хийгээд тэ би энэ ажлаа айгүй чин сэтгэлээсээ хийдэг. Ягаад гэхээр зэрэг би их сайхан цэвэрлэгээ хийгээд би маш сайхан ингээд юмаа цэвэрлж ивэл хүн гаднаас орж ирсэн ч гэсэн миний тэр цэвэрсэн жижиг тэр засаг масаг дээр явж байгаа хүн ч гэсэн сэтгэл хангалуун явна. Нэг зүйл ч гэсэн худалдаж явна. Нэг зүйл худалдаж явахаараа икад борлуулалт хийж ийн. Тэр борлуулалтынхаа хэмжээгээр улсад татвар төлнө. Чи эргээгээд би улсад одоо тэ нэмчлэгийнхээ төлбөрөөс жижигний ч гэсэн өөрөө сэтгэлээсээ төлж ийнэ л гэсэн үг багхгүй юу? Тэ энэ шивэт болсад эрэгтэй шилжүүлэх суулдах хагалгаа, вирус уст хагалгаа, би бүх вирус уст хэмжлэг би бүгдийг нь хийлгэсэн. Ингээд надад эмч өөрөө та 400-аас 350-аас 400 мянган Америк долларын эмчилгээ хийлгэлдэй шүү гэж хэлсэн. Надад мөнгө нэхэвгүй л тэ зүгээр энд өртөгтэйгээр бүх эмчилгээний эмчилгээ дууслаа. Тэгээд зэр би бас хүн байнтэй чинь нэг 100,000 долларын ч гэсэн ска төл татвар төлөх хэрэгтэй шүү дээ. Би бол ингэж л бодож байгаа байхгүй юу. За баярлалаа. Тэгээд өнөөдөр ээж төрийн энэ подкастыг сонссон хүн та бас эргэцүүлээд сайн бодороо. Зүгээр энэ подкастынхаа төгсгөлд зүгээр ганцхан юм хэлж төгсгмөр байна. Хүн амьдралдаа тэг юу хийж бүтээж юу тарина эргээгээд тэрнийхээ үр дүнг үр шимийг хүртдэг юм шүү. Тэрийг бол би одоо ээжийн өөрийн амьдралаар ингээд нүдэрээ харж байна. Ээжийн одоо энэ туулсан сүүлийн тэр дундаа 5 жилийн амьдралаар ингээд нүдэрээ харж байгаа учраас энийг бас сайхан захиж хэлээд подкастаа дуусгамаар байна. Тэгээд бас төвшөө ингээл подкастаа дуусгах гэх юм. Надад ярьж байгаа юм бодсон юм зөндөл байж байгаа. Тэгээд яриа мартуул удаах. Дараа дараагийнхан подкастаар яриа тэх. Тэгээд хамгийн гол нь ерөөсөө залуучууд бүгдээрээ та нар юу захимаар байна гэхлээр тэр юунд ч битгээ бууж өг. Юунд ч битгээ шантар. Өнөөдөр надад дэмж тэ миний хүүд ээч чинь ер нь л эмчилгээгөө болж ин шүү гэдэг үгийг манай хүү 2-3 удаа сонссон. Ийм үгээ сонсоод за яг бай эцсийн тултал ээжигээ асрамдаал гэсэн бодолтой байсан төвшөө өнөөдөр намайг танхныхаа цалин хизээ авах вэ гэсэн асуултаа тавиад сууж байна. Энэ хоёрын хооронд битэрийн туусан зам зөндөө бэрхшээл тулгарсан энийг бит хоёр хоёлаа тавн туулсан тэр хүмүүс та нар залуучууд хүүхдүүд бүгдээрээ юунд ерөөсөө битгий бууж өг ерөөсөө бууж өгөхд маш амархан түүнээ давж гараад үр шимийн үзэн гэдэг л хамгийн гол нь чухал тэ ингээрэ хүн тэр туулсан завлан бэрхшээл юу ч биш байсан юм бэлээ гэж бодож амсхийх өдөр бас ирдгийн байлээ. Ай тийм хэцүү байсан шүүгээл тэрнтэйгээ зуралдаад тагш. Тэр ёстой юу ч одоо ингээд өшөө сайхан болно. Өшөө цалин авах. Одоо цалин авах гэж бодоо явж байгаа ч. Одоо явах та тэтгэмжтэй байгаа л та. Тэгээд би даасан өөрийн цалин авах гэж бас нэг өөр штэ. Хүний сэтгэл санаа төртөл өөр тусч юм чинь. Ягаад гэвэл нөлөөлөн штэ. Ягаад гэвэл би өөрийнхөө улсаас зүгээр л ингээд нөө одоо тахир дутуугийн тэтгэмж авч байгаа юм чинь би. Тэгэхэд би өөрийнхөө хөдөлмөрийг үнэлүүлээд авч байгаа цалин тэтгэмжний цалин хоёр ч хоёр өөр штэ. Тэгээд за сонсогдох нь хүртэл хоёр өөр. Яг хэмжээ нь ойрлцсан байж болно. Эднийг чиг санаж та. Хүний ажиллаж байгаа давж байгаа цалин би өнөөдөр тэтгэмжээр авж байгаа цалин хоёр баг ойрлцсан. Тэ.
Тий. Яагтвэл тэр давж тэтгэмчи чинь бас их жоох тавьчих юм бол тэр хүн чинь өлсөн цанга нэмээ авч хүрхгүй нэ тэр болно шүү дээ. Тэтгэмчи чинь бас өндөр энэ улсын өөрийнх нь нийгмийн халамж нь их өндөр. Би байр гэрлийн мөнгө санаа зовхгүй тэр ядгалчил автобус унааны мөнгө санаа зовхгүй бүх юмыг санаас өгчих юм чинь. Тий. Тэг чи одоо би хөдөлмөрөө өнлүүлээд гарт дээрээ гартаа цалин авна гэдэг бол бас бүр миний сэтгэл санаанд ч өөр би одоо эргээд хүн болчлоо гэтэл юунд төрж байгаа байхгүй амжилтанд. Тэгэхээр зэр юунд ч битгээ бууж бүх зам өөрийн чинь гарт урт чинь аа яаж амьдрын ямар бэрхшээлэг туулаад эцэст нь юунд төрөх үү гэдэг ганцхан чиний гартал байдаг юм байна гэдгийг л төвшөө тэр бол хоёулаа яг би ярээд тулсан үед хэлж ийн ингээд одоо хүүхдүүд залуучууд нэг цагийн миний ярьсан яриаг сонсож байгаа бүх залуучууд та нарт амжилт хүсье урд чинь бүх зүйл яг ингээд алгаад тосоод амьдрал дэчээ замур бүгдээрээ гэрэлтэй хүлээж ийна гэж хэлье. За хүлээж ав сонссонд баярлалаа баяр та. За баярлалаа.